Хүний эрүүл мэнд амнастаа шууд холбоотой эм эмнэлгийн хэрэгслийн чанар стандарт аюулгүй байдал хангалтгүй байгаа судалгаа гарсан. Өнөөдөр хүртэл эм хангалт нийлүүлэх тусгай зөвшөөрөлтөө 250 гаруй байгууллага улсын хэмжээнд эмийн асуудлыг зохицуулж ирсэн. За, импортоорс бүрэн хараат гэж хэлж болохгүйц энэ салбарт салхи оруулах цаг болсныг мэрэгжлийнхэн сануулж байна. Эмээг захын нэг дэлгүүрийн лангуун дээр зарагддаг хүнсний бүтээгдэхүүнээс ч дор үзэж энэ салбарыг хяналтгүй орхиод 30 гаруй жил өнгөрчээ. Энэ салбарт чөлөөт зах зээлийн зарчим алдагдаж нэр бүхий 10 байгууллага монополь болсон. Тэдний тогломын дүрмээр үндэсний хэмжээнд эмийн үн ханш тогтоогдож чанар аюулгүй байдалж тодорхойлогдож байна. Үүний гороор хүний амнаас эрүүл мэнд бүр цаашлаад үндэсний аюулгүй байдлын хэмжээнд сүудэр тусах эрсдэл үүсээд байна. За хувьчлаар нэг харах юм бол үндсэндээ одоо Monstrid компани хамгийн өндөр хувийг за хоёрт нь бол Imex concern гэдэг дараа нь орно. Хамгийн одоо багада төвшөө өнөрлөгдсөн юм аж ахуйн нэг жишээ нь импортоор харуулж өгсөн болж байна. Эми агентлаг маань үндсэндээ хуулиар хүлээсэн чиг үүргээ бүрэн хангалттай хэрэгжүүлж бол чадахгүй байна гэж дүгнэж байгаа. Жишээ нь өнөөдөр энэ 10 одоо зах зээл давмгаа оролцож байгаа энэ 10 зах зээлийг ямар ямар аж ахуйн нэгжүүд ямар ямар одоо хов нийлүүлэгч өнөөдөр эзэмшиж байгаа гэдэг судалгаа өнөөдөр энэ агентлагт жишээ мэдлэг мэдээлэл байхгүй. Хэдийгээр одоо зөвшөөрлийг нээлттэй орлогож байгаа гэж байгаа боловч нөгөөтг нь эргээд өрсөлдөөнд одоо сөргөөр нөлөөлсөн, үнэн сөргөөр нөлөөлсөн үйлдэлүүд бол шууд байдлаар харагдаж байна. Нийт эмийн сангийн 40 гаруй хувь нь эмийн үнийг 94% нэмж зардаг байна. Өөрөөр хэлбэл импортоор 100 төгрөгөөр орж ирсэн юм хэрэглэгчийн гар дээр очих хүртэл 2 дахин нэмэгддэг байна. Энэ үйлдвэрлэгч нийлүүлэгч аж ахуй нэгжүүдийнхээ яг цаанаас хэдэн төгрөгөөр авч байгаа, ямар чанартай юм авч байгаа, хэдэн ширхгийг авч байгаа, ямар хугацаанд нийлүүлж байгаа. Энэ бүхэн та бүхний шууд хяналтанд орох ёстой. Энэ бол эрүүл мэндийн салбарын нэг номын их ёстой ажил. Яг чил тэр жуулчин дундаа эмийн хангалттай нийлүүлэлтийн байгууллагууд дундаа ингээд эмийн солилцоо удаатай хийгээд байгаа, жуулчдын одоо борлуулаад байгаа тэр шат тамцрыг хүртэл боловлох хэрэгтэй шүү дээ. Хориглох хэрэгтэй шүү дээ. Тэгээ ингээд тодорхой хэмжээгээр нэг эмийн үнний буулгахтай холбоотой мэдээлэл нэгцэн шийдэлтэл өөрөх талаар ажилламаар юм даа дараа. Эрүүл мэндийн салбар эм эмнэлгийн хэрэгслийн 80 гаруй хувийг гадны улсаас авдаг ба энэ нь импортоос хараат гэж хэлж олно. Харамсалтай нь хилээр орж иж байгаа эм эмнэлгийн хэрэгсэлд дүн шинжилгээ хийх боломж ч тааруухан байна. Жилдээ нэг 250 орчим юм бүртгэгдээд байна. Гэтэл манай лаборатори маань өөрөө одоо жилдээ нэг 2000 орчим шинжилгээ хийдэг. Одоо байгаа хүчин чадал нь тийм. Тэгээ бид нар тэр хүчин чадлаа нэмэгдүүлээ, тоног төхөөрөмжийн хангамжийг нэмэгдүүлээ гэдэг зорилго маань өөрөө энэ хийж байгаа шинжилгээнийхээ тоог нэмэх гэсэн ийм л зорилго байгаад байгаа. Улсын хэмжээнд 2000 гаруй эмийн сан үйл ажиллагаа явуулж байна. Тэдний зарим нь эм эмнэлгийн хэрэгсэл хадгалах нөхцөл тааруухан тайлан мэдээлэл гаргадаггүй, бүртгэлгүй юм худалдаалдаг гэд олон зөрчил байгааг хэлж байлаа.